Тогтоолын ерөнхий санааг нь бол би бас дэмжиж байгаа юм аа. Ерөнхий санааг нь. Тэгээ яг одоо би нөгөө бас нэг эрүүл мэндийн шалтгаанаас болоод сая анхны хилсүүлэгт орж амжаагүй юм л да. Одоо ингээ харахлаар энэ тогтоол гарснараа яг одоо юу шийдэх гээд байгаа юм бэ гэдг нь жаахан хүрхэг баг. Тэгтээс энэ алт уу гişүний ярьдагтай байгаа санал бол нийлэхгүй байна. Хүн амын удмын сангийн асуудал гэж ярьдаг л да. Хүн амын удмын сангийн асуудал гэж ярьдаг. А гэхдээ энэ тогтоол гаргахдаа яг одоо юу шийдэх гээд байгаа вэ гэдг нь их бүхрэх байгаа маа. Яг үндсэн заалт, үндсэн одоо заалт нь одоо тогтоолын заалт нь одоо 7 заалттай. 7 заалтын чинь 4 нь ерөөсөө их хурлд хуулийн төсөл боловсруулж оруулж ирэх гэсэн юм 4 заалт байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тогтоол гарснаар яг тийм хүн амын удмын сантай холбоотой, хүн амын өсөлтийг дэмжсэнтэй холбоотой бодиттой тодорхой арга хэмжээ авч байгаа хэрэгжээд үрдэн гарах тийм асуудал их баг юм уу гэж бол хараадах. Энийг одоо бас хууль ажлын зүг гэж бол үзэж байгаа. Хоёр дахь асуудал нь тэр нэгдүгээр ерөнхий заалт чинь 3 4 дахь хоёр асуудал чинь бол бас нийцэхгүй байна гэж үзэж байна. 3 дугаар заалт чинь болох дээр хүний генетикийн онцлого эмчилгээ, гений сангийн аюулгүй байдлыг зохицуулах чиглэлээр холбогд хуулийн төслийг их хурд оруулж ирэх гэсэн байгаа юм. А 4 дахь заалт чинь болохоор хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах чиглэлээр орчин үеийн дэвшилтэт технологи, техникийн лаборатори болон гений сан байгуулах асуудлыг судалж шийдвэрлэх сангуучтын асуудлыг улсын төсөөс санхүүжлэх гээд нэгдэх заалт, 3 дахь заалтаараа энэтэй холбоотой хууль эрх зүйн орчингийн бүрдүүлэх төслөө оруулж иргэж хилцсэн атлаа. 4 дахь заалт чинь тэр одоо саман одоо байгуулах улсын төсөөс санхүүжүүлэх асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй ингээд заачаад байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь бол бас болохгүй шүү дээ. Хуулийн төсөлтэй холбоотой эрх зүйн зохицуулалттай холбоотой асуудлыг их хурд оруулж иргэж хилчгээд тэгээд дараагийн заалтаараа тэр сан одоо байгуулах төсөөс одоо санхүүжүүлэх шийдэх хэрэгтэй ингээд заалт оруулчихлаа эн чинь болохгүй. Болдог бол одоо эцсийн хилцэл учраас одоо боломж нь хэрвээд байгаа. Дөрөв ядаж дөрөв дахь заалт хасчих хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр гурав дахь заалтаараа тэр хууль эрх зүйн орчинтойгоо нийцэхэр орж ирдэм байгаа үст дээ. Ерөнхийдөө санал нь бол засгийн газраас энэ ер нь хүн амын өсөлтийг дэмжсэн гэрүүдийн хөгжлийг дэмжсэн асуудлыг нэг бодлого болгож ярих хэрэгтэй гэдэгтээ би бол санал бол нэг байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бас тодорхой заалтууч орсон шүү дээ. Гэрүүлийг одоо хөгжлийг дэмжих олон хүүхдтэй гэрүүлийг хүн хүүхдийнх нь одоо тооноос хамаарлаад нөгөө татврын хөнгөлт мөнгөлт одоо үзүүлэх хөгжлийн дэмжих орлогын дэмжих гэдээ маш олон заалтууд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орж ирсэн. Тэр заалтууд бол орж ирэхгүй байгаа учраас гişүүд бас ийм бас саналуд орлоод байгаа гэж бодож байна. Хоёр дахь асуудал нь засгийн газар гэрүүлийн тухайн хуулийн шинжилсэн найруулгын төслийг өргөн барьсан ажлын хэсэг их хурлын дарганы захимжаар байгуулагдаад ажиллаж ирснийг гив гинтхэн татахгүй гэж явуулж байсан. Гив гинтхэн татчихсан. Тэгээ одоо тэр гэрүүлийнхэн хуулийн төсөл мөслөгч яаралд орж ирэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ засгийн газар ингээд удаад юм оруулж ирэхгүй байгаа учраас гişүүд ямар сайн дээр тогтоолын төсөл болгоод ингээд хит хитэн заалт оруулаад эн чинь 7 заалтын чинь 4 нь ерөөсөн засгийн газрыг тэр одоо бодлогоо хуулийн төслөө их хурд оруулж ирэх гэсэн юм заалт болчиход байна шүү дээ. Тэгээ энэ шиг ингээ харахаар энэ тогтоол гарснаар ямар үр дүнтэй юм бэ? Хэрэгцснээр яг юу одоо шийдэж байгаа юм бэ? Ямар үр дүн гарна гэж одоо би төлөх юм бэ гэдэг асуулт нь яахан бүрхэг болчиход байна. Гэдгийг бас цаашдаа энэ бас анхаарах хэрэгтэй болов уу гэж юм бодлоо. Болдог бол тэр нэгийн 4 заалтыг хасч байна. Одоо эцсийн хэлцүүлэлт За мөхөг аюун чим банк орон дарга асуулт нар. Чин зэрэг гишүүний ярьсан нэг талаасаа бас бодтой л да бид нар банкны хороон дор энэ асуудлыг яригдээд эн чинь нөгөө нэг иргэцэн орчны боловсронгуй болгож улсын хурлд оруулж ирэхдээ санхүүжилт энэ бичиг баримтуудыг маш тодорхой болгоод оруулж ирээ гэж анх явж ирсэнээ сүйд нөгөө генетикийн лаборатори энэ төр Монголд байхгүй байгуулах асуудал өөрөө маш их чухал байна гэж ярингууд энд нэг заалт болоод орсон. Уг нь бол засгийн газар энэ иргэцэн актуудаа оруулж ирээд санхүүжилт энэ төрийн шийдэд ингэснийхээ дараа харин энэ санхүүжилтийн хүрээнд генетикийн лаборатори өөрөө байгуулах асуудал нь ороо явчих учраас энэ тусгайланд бас заалт байгадах шаардлага байна уу гэдээ ярьж байгаа. Тэгээд санал хураалтаар олонх нь дэмжиж ингээд нэгд явцсан юм аа. Нэгдүгээрт Эрт нэг ойлголтыг сайн өгөхгүй бол одоо энэ тогтоол гарангууд 6 хүүхэд 6 ба түүнээс дээш хүүхэдтэй айлуудад залуу гэр бүл шууд орон сууц өхнө гэдэг
буруу ойлголт нэвт явчаад байна. Ийм зүйл энэ дээр бол огт байхгүй байгаа шүү. Зүгээр анх ажлын скимо нөгөө энэ хууль санаачлагчдын зүгээс орж ирэхдээ орон сууцжуулах, орон сууц өгөх гэдэг нэг нэр томьёо байжгаад ингэж хүүхдэр нь ялгуурлаж орон сууц центргээ тодорхой ийм юм зааж өгч болохгүй. Харин гэр бүлийг бүх талаар дэмжих, эрүүл мэнд, боловсрал, соёл одоо бусад дэмжлэгийг үзүүлж байх ёстой гэдэг ерөнхий агуулгаар нь оруулаад энэ дээрээ саяын Жинзэр гишүүний хэлдэг шиг гэр бүлийн тухай хууль зэрэг орж ирэхэд харин бид гэр бүлийг яаж дэмжих үү гэдэг асуудал өөрөө өнөөдөр бол маш чухал байгаа. Тэгэхээр иргэдэд бас хэлэхэд энэ тогтоол гарангуут одоо орон сууцтай болохноо гэдэг тим юм яваад байгаа. Энэ зүйл бол бас үгүй шүү. Энэ бол ташаа мэдээлэл шүү гэдгийг би зориуд бас хэлчихэ гэж бодож байна.